За та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. За энэ шүүхийн тухай хууль бол нэлээд одоо уултан чангаалтын дараа л чуулганд орж ирж байна. Мэдээж энэ уултан чангааж байгаа нь бол ойлгомжтой. Хэн чангааж байгаа, яагаад чангаагаад байгааг бүгдээрээ л харж байгаа бах. За энэ дээр бол өнөөдөр манай бас энэ цэцгийн дүгнэлттэй холбоотой манай энэ Арцнамаас их хурлын дэд дарга Одон Туяа гишүүн бол бас энэ шүүхийн шийдвэрүүд улс төрийн нөлөөлөлтөд гардаг. Мөн бас сая эсвэрүүг хүчний одоо дарга Эрдэнэ дарга маань саяхан тэр усын дээд шүүхтэр бүртгэл хийхэд усын дээд шүүхийн бүртгэлд хуйланд байхгүй намын даргын үр гүйцэтгч гэсэн хүн одоо бүртгэл оруулсан байна гэдэг. Ийм одоо юу гэдэг хууль бус үйл ажиллагаанууд хэний нөлөөгөөр хийгдэт байдаг юм бэ? Энэ улсын хурлын гишүүн болоод ороод ирсний дараа энэ саарл ордон дотор хамгийн том яригдчихж байгаа юм энэ л яригдчихж тийм шүүхийн хуулийн процессын үед. Томилогдохоос өмнө халагдах өргөдлийг нь чөлөөлөгдөх өргөдлийг нь бичүүлж аваад тэгээд хугацаагүйгээр бичүүлж аваад тэгээд томилдог. Яа хурал хийгээ сууж яхад нь чөлөөлөх одоо шийдвэр нь гарцсан байдаг гэл ингээд яриануд яваад ах юм аа. Энийг ер нь улсын хурал нэг шалгаж зэгцлэх цаг болсон. Гэр энэ улс төрийн нөлөөлөл нөгөө энэ шодорг усын хонгилыг бүтээгээд байгаа энэ системийг нураах тал дээр энэ шүүгч нарын нөлөөлөлд ордог энэ дарамтанд ордог шүүх прокурорын өндөр албан тушаалтнуудын ирэх чөлөөтэй шодрог ажиллах боломжийг нь одоо бүрдүүлсэн өөрчлөлт ер нь ямар юм орсон бэ? Энийг одоо энэ хууль санаачлагчдаас асууя. Тэгээ бид нэр энэ дээр бол их хурл онцгой анхаарч энэ шалгалт шүүлэг хийдэг өөрөө их хэмжээ хэрэгжүүлэх ёстой шүү. Энэ дээр бол санаачлаг гаргаад ажилнаа. За баярлалаа. За би өмцөгдөх шүү. Ойлцыг орсон байг. Зя. Тэр үндсэн хуулийн бас нэмэлт өөрчлөлтийн нэг суур зарчим бол энэ эрх мэдэл хуваах засаглалын тэнцвэртэй байдлыг бий болгох энэ чиглэл бас тодорхой өөрчлөлт орсон. Энэ хүрээнд их хурл бол төрийн эрх барих хууль тогтоох дээд байгууллага ард түмний төлөөлөл ард түмний сонгогдсон ард түмний төлөөлөх бага ард түм. Энэ хүрээнд үйл ажиллагаа явуулах нь тодорхой хэмжээнд хязгаарлаж тодорхой хэмжээнд бас тодорхой эрхийг олгож гисэн. За энэ хүрээнд бол улсын их хурл хуулийн хэрэгжилтэнд хяналт тавих энэ чиг үүргээ хэрэгжүүлнэ. Хууль тогтоох онцгой бүрэн эрхтэй. За дээрэс нь хуулийн хэрэгжилтэнд хяналт тавих. Энэ чиглэлдээ бол өнгөрсөн хугацаанд Монгол улсын парламент бол харьцангуй сул ажиллаж ирсэн. За үндсэн хуулинд бол энэ зохицуулт орсон. За нөгөө талдаа энэ шүүгчд нөлөөлөх одоо юу гэдэг нь өөрийн бас тодорхой төрөв инкам болон ишилсэн тийм үү? Эзэнтэй байх энэ асуудлыг зохицуулах заалт үндсэн хуулинд орсон. Энэ хүрээнд энэ шүүхийн тухай хуулийн шинжилэл бол энэ шүүгчийг шударга ажиллах, шүүхийг хараат бус бах заалтууд төрөн бий хэлсэн үндсэн шүүхийн тухай хуулийн 46 болон одоо 75 дугаар зөвлөлүүдээр зохицуулагдж өгсөн. Өнөөдөр хинч шүүгчд шүүхэд нөлөөлөх эрх нь хязгаарлагдж байгаа. Хин нэгэн албан тушаалтан сая дамжны машин үлж байгаа тийм үү? Урчилж өргөдлийн авах гэдэг юм уу? Эсвэл утсаар уулзаад нөлөөлөх ингэсэн тохиолдолд ямар яаж зохицуулах вэ гэдгийг заалтууд маш тодорхой орсон байгаа. Өөрөөр хэлэх юм бол шүүгчд хин нэгэн нөлөөлөгч оролдох юм бол утсаар болон биеэр уулзаад за мөн одоо бичгээр болон бусад байдлаар нөлөөлөгч оролдох юм бол үнийг протоколд нь үнийг шүүхийн ерөнхий зөвлөл Батмурын их хоёр гишүүн асуултанд дэмж хариулнаа. За дамтны гишүүний асуултанд хариулъя. Тийм өргөдлийг нь томлохтой бичүүлээд авчдаг шүүгчдэг. Тэгээд тэрүүгээр нэнтгэлээд өгөнд нь орохгүй бол нөгөө огноогүй өргөдлийг гаргаж ирж огноог нь бичиж жагаад явуулчдаг. Өөрөө мдэггүй байжсэн чинь ажилласаа чөлөөлөгдсөн байсан гэсэн ийм яриануд бол байдаг. Би бол яг хажууд нь байгаагүй учраас хараа зогсож байгаагүй учраас хэлж мэдэхгүй баталгаа нотлогоотой бас дүгэлдэх чадахгүй байна л да. Тэгтээ ийм яриа нэгэнт байдаг бас байгаа учраас тэр томилж байгаа этгээдээс шүүгчийг хараат
бус байлгахын тулд тодорхой заалтууд оруулж байгаа. Тухайлбал Улсын дээд шүүхийн ерөнхий шүүгч нь өөрийн үсэлтээр чөлөөлөгдөх хөргөлтлөө одоо ерөнхийлөгчд биш Улсын дээд шүүхийн нийт шүүгчдэд гаргана. Улсын дээд шүүхийн нийт шүүгч тэр өргөдлийг хилцэн үндслэлтэй байна гэж үзвэл ерөнхийлөгчд уламжлана. Улсын дээд шүүхийн ерөнхий шүүгч нь олон нийтэд өөрийн үсэлтээр чөлөөлөгдөх одоо үсэлтийнхээ агуулгыг үндслээ олон нийтэд урьчилж мэдээлнэ. Заавал гэдэг ийм одоо заалтуудыг ажлын эсхээс оруулж одоо та бүхэн маань дэмжвэл санал хураалтанд дэмжвэл ингээ батлагдана. А энэ яах гэж оруулж ийнө гэхээр саний таны асууж байгаа өрчилж өргөдөл авдаг барьдаг байж магадгүй болжгүй тэр эрсдлийг хаах гэж оруулж байгаа ийм хамгаалтын заалтууд байгаа. Баярлалаа. Одоо эрхэм гүшүүн тогтгосрон дулан дуржийн тогтгосрон гүшүүн асуулт сууна. За баярлалаа. За энэ хуулийн